та бүхэндээ одоо дэлхийн ертөнцийн одоо ингээд ажилтны 4-р хувьсгал технологийн шинжилгээ гэж банк сагын салбар дээр финтек гэж анагаахын салбар дээр медтек гэж яриад байна. Тэнгүүд тех боловсролын салбарт өнөөдөр бүр шаардлагатай байгаа юм гэдэг. Бидний дот дэлхийн чиг хандлага руу явж байна мэй гэхэд медтек гэдэг салбар руу яваад байна. Тэгээд энэ мундасаа бид ярилцсан зүйлсүүдийг өнөөдөр та бүхэнд танилцуулах гэж өөрийнхөө хийж байгаа ажлын болоод дэлхийн чиг хандлагын талаар зарим зүйлийг танилцуулах гэж байна. Өнгөрсөн 2012 онос гэдэг ингээд мөнхийн нэслэлтийн жил мөнх гэж одоо хүмүүс Харвардын сургуулийн хичээлээр Монголоос авах боломжтой боллоо гэж яваад байсан чинь нөгөө нэг тэр одоо онлайн сургалт гэдэг систем маань бүр илүү томроод бидний өмнө нь ирэн төсөөлж байгаагүй зүйлсийг хэрэгэлдэг болчих. Энийн жишээ нь одоо яг болсон байна гэхээр бид нэр 10 жилийн өмнө Гари Каспаровад шатар залгуулна гэдэг болцоо энэ бол байжсэн хүмүүсийн бол хүндний нэгэнд нь байсан болов уу гэдэг зүйл. Бид нар Пол Кругнер эдийн засгийн амлын тухай хичээлийг залгах боломжтой байсан уу гэдэг зүйл. Ер нь дэлхийн дахина энэ технологийн хөгжил, онлайн сургалтын хөгжил гэдэг зүйл нь зөвхөн их сургуулиуд нэг мэдлэгийг бусдад түгээх гэдэг зүйл рүү хандсан юм тегээд одоо яг энэ салбар дээр хамгийн мэрэгсэн, хамгийн үн цэнтэй хүмүүсээс мэдлэг авах боломжийг бид нар чинь технологи гэдэг EdTech гэдэг салбар олоход байгаа юм. Тэгэхээр энэ дээр бид нар сүүлийн үеийн хандлагыг үзэх юм бол одоо Google болгоны хамгийн дуртай сагсч Стивен Кари хэрхэн бөмбөг шидэх вэ? Хэрхэн бөмбөг залах вэ гэдэг жишээ заадаг болсон. Ийм технологийн өвсгөл үедээ бид нар та бүхэндээ одоо танилцуулах гэж байна. Тэгэхээр бидний нэг гол ярих зүйл болохоор instructional design гэдэг хэсэг байгаа. Тэгэхээр онлайн сургалтыг ерөнхийдөө хүмүүс анхаарах зөвхөн ингээд видео хичээл эсвэл нэг цахим сургалтын материалыг онлайнд оруулсан хэсэг энэ хоёрыг л байгаад байгаа юм байна гэдэг ойлголт байдаг байсан бол энэний ерөнхийдөө ингээд олон хідэн сая хэрэглэгчдээр хичээл үзүүлсний дараагаар энийг хийгээд хойлтны instructional design production team гэдэг зүйл байх ёстой байна гэдэг зүйл. Энэ нь багш өөрөө өөрийгөө зөвхөн бичлэг хийгээд тэрийгээ интернетэд оруулахаас илүүтэйгээр багш гэдэг хүн бол энэ сургалтын материалыг хэрхэн хамгийн зөвөөр хүүхдэд мэдлэгийг мэдээллийг мэдлэг болгох процесс руу хөрвүүлэх бай гэдэг зүйл. Устдаг нь одоо манай зөв camera bench гэдэг юм уу? Graphic media expertуд тул экспертуд бас зохиогч хэрэглэх асуудал дээр copywriting экспертуд ажилладаг болсон байна. Тэгмүүд яг learning designer гэдэг зүйл маань одоо орчин цагаар үзэх юм бол багш гэдэг зүйлийн одоо технологийн хөгжилд нэмэгдээд багш хаашаа явж байгаа вэ гэхээр одоо learning designer гэдэг чиглэл рүү явж байна гэж дэлхийн чиг хандлага яригадаг байна. Тэгэхээр learning designer гэдэг хүн юу юм бэ гэдэг сурах. Тэгэхээр энэ нэг миний зохиосон жишээ биш. Бусад орны жишээн дээр яг learning designer гэдэг хүнийг тайлбарласан нэг хоёр жишээ байна. Хэрвээ би 100 ном уншсан бол анхаахын 100 ном уншсан бол надад хангалттай илэрхэн байна уу? Хэрвээ би Boeing 777 хэрхэн жолоод тухай 150 ном уншсан бол миний жолоодж байгаа онцгой суухан байгаа юм гэдэг зүйл. Тэгэхээр мэдээлэл гэдэг зүйл хаа сайгүй байдаг болчихлоо. Тэгвэл энийг мэдлэг болгодог процессыг зарчилдаг хүнийг learning designer буюу одоогийн бидний багш нарыг хэлдэг юм. Багш ингэж хөгжих ёстой болж байгаа юм байна гэдэг нь. Тэгэхээр энийг одоо мэдээллийг мэдлэг болгодог зүйлийг нь science of learning буюу одоо бид нар монголоор орчуулахад суралцсан шинжлэх ухаан, суралцах ухаан гэж хэлдэг юм. Тэгэхээр энийг судалдаг бүхэн салбар шинжлэх ухаан гэж тэгээд энэ дээр одоо сүүлийн батлагдаад байгаа 3 үндсэн онол байна л да. Тэгэхээр бид нар хамгийн эхлээд энэ Стивен М. Косн гэдэг хүний талаар ярьж байгаа. Суралцах ухааны болохоор хүн ер нь хэрхэн суралцдаг вэ, хэрхэн хөгждөг вэ гэдэг чиглэлээр Стивен М. Косн хоёр төрлийн үндсэн зарчмын дор 16 үндсэн одоо онд гаргаж ирсэн байна. Тэрний жишээ хааны явцад бүгд маш их амархан хичээлээс үүддэг юм байна. Хэрвээ би математикийн Франц хэлний хичээл цоошнер хэлний хичээл сурж байгаа бол Франц хэлний хичээл үзэж байхад нь дундуур нь нэг математикийн асуулт сууж байгаа бол өөр зүйлдер хэсэгэн зур анхаарлаа төвлөрүүлчихэд буцаад Франц хэлээ сурах юм бол илүү сайн суралцдаг байна гэж үзэж байгаа. Энийг бид нэрт онлайн сургалт болох одоо маш том давуулуудыг өгч байгаа гэсэн үг. Тэгэхээр манай компани зүгээс энэ бүх 3 одоо батлагдсан онлайн сургалгануудаас Steven M. Costley-ийн 16 зарчмыг илүү одоо оновчтой байна гэж хэлж байгаа.
instructional plan design team а одоо та бүхэн анзаарч байгаа бол бүх хүмүүс хичээлээ хийгээд чим одоо graphic media expert-уд маш их ажилтдаг болсон. Энэ дээр би энэ слайдны дараа ярилцлаа үзүүлнэ. Яг graphic media expert онлайн сургалтын хичээлийг хэрхэн одоо үндсэн ажил болгодог вэ гэдэг зүйлийг бид нэр хүмүүсийн бизнесийн сургалтаар хамтраад богдохоо хэмжээний танилцуулах хичээл хийж туршилтсан байгаа. Expert copywriting. Одоо сайн нэг судалгаа явуулж байгаа шиг байна. Энэ бүх ихтэй сургуулиуд өөрсдөө ингээд онлайн сургалтын хичээлдээ болоод энийг ингээд олон нийтэд тавьмаар байна гэсэн үг. Тэгэхээр энэ нэг CC лицензээс хаваад бүх хичээлдээр зохиогч хэлхий асуудлуудыг бид нэр заавчгүй давхар явуулж явах хэрэгтэй. Энэ зохиогч хэлх гэдэг юм хуульч хүний хийдэг ажлыг чинь багш өөрөө дангаараа хариуцаад хийж чадахгүй. Тэгэхээр энэ дээр instructional design production team гэдэг нь заавчгүй юм copywriting expert байх юм байна гэдэг юм зүйл байна. Тэгээд онлайн сургалт гэдэг энэ зүйл өгөн нэлээд ингээд Монгол өнөөдөр яг одоо хөгжлийн хэд шиг үйл шатнаар явж байгаа шиг байна. Гадны одоо Coursera, edX гэх дэлхийн шилдэг ихтэй сургуулиуд онлайн сургалтаа хийснийхэн дараагаар яадаг болсон бэхээр PwC гэх авгийн хамгийн том аудитын компаниуд энэ хичээл чинь үнэн болсон байх хутлаа болсон байна. Энэ хичээл дээр ашиглаж байгаа материал чинь үнэн байх хутлаа байна гэдэг шалгаж өгөөд энэгээр баталгаажуулж болсон байна. Тэгэхээр одоо бидний цаагаад байгаа хичээлүүд ерөнхийдөө үнэн байх үнэн байх хутлаа байна. Тэгэхээр багш ханаас шамаагүй мэдээлэл авчираад олон нийтэд түргэхэд энийг нь одоо бас хүмүүс бүрийн зөвшөөрлөөс илүү тэгээд ийм хандлага бас явж байна гэж асуулт байна. Тэгээд өнөөдөр Камбат багш бас ярьж байгаа идэвхтэй сургалтын арга барилыг ашиглаж байна гэдэг. Тэгээд бид нар энэ дээр идэвхтэй сургалт сурагчдын сурах үйл явц хэрхэн нөлөөлдөг юм бэ гэдэг чинь хэлэхээр edX-ийн edX MIT-ийн Brain Lab хоёрын хийсэн хамтарсан судалгааны ажлаас та бүхэнд харилцуулж байгаа. Тэгэхээр идэвхтэй сургалт гэдэгт нь өөрөө ямар ямар хэсгүүд ороод байгаа юм бэ гэж байна. Бидний сайн өмнө ярьсанчлан видео, аудио, текст хэсгүүд discussion боёо одоо бид нар нэг вебинар гэдэг чинь онлайнаар өнөөдөр харилцаад харилцан ярилцсан суралцдаг гэсэн. Тэгээд machine learning дээр ихэвчлэн ашигладаг interpolated test гэдэг хэсэг байна. Тэгэхээр энэ 2016 онд гарсан edX-ийн зэрэг судалгааны ажлын тайлбар байна л да. Тэгвэл идэвхтэй суралцсан сурагчид хэрхэн одоо мэдлэг авсан байх вэ гэдэг. Тэгэхээр зөвхөн видео хичээлээр суралцсан сурагчид тухайн хичээлийг үзсний дараа шалгалт авахгүй тухайн хичээлээс шалгалтанд хариулж байгаа нэг 50-60 орчим хувийн энэ хичээлийг онлайнаар багштайгаа ярилцаад онлайнаар хичээлээ үзээд discussion webinar зарчмаар явахаар сурагч одоо нэг 60 орчим хувьтай. Interpolated testing буюу алдаагаа засварлах тест гэж байгаа юм. Одоо machine learning дээр ихэвчлэн ашигладаг. Би нэг зүйл хичээлийг буруу хийсэн байгаа бол юун дээр алдсныгаа сайн ойлгоод тэрнээс дэшегээ хичээл үргэлжлүүлж явуулдаг. Тэгэхээр Тэнгүүд энэ бас MIT-ийн Neuroscience Laboratory нэг юм судалгаа хийсэн юм байна. Ер нь энэ видео чиглэлээр хичээл үзэхэд одоо нэг хүмүүсийн нүд нэг нийтлэг байдаг зүйл өөдөлдчдэг. Онлайнаар суралцахад хүмүүс яадаг вэ гэдэг нэг ялангуяа монгол шиг орнд нэг багш хилэмжтэй хүүхдүүдийн хичээл заагаад сурагч бидэн суралцах чадвар нь хэцүү байдаг учраас онлайнаар бидэн хичээл үзэхээр ингээд жоох удаж байгаа дуудаад болчихдээ. Тэгвэл энэ дээр хүний тал хэрхэн ажиллаж байгаа талаар судалгаасан байгаа. Тэгэхээр энэ шилдэг эсгүүд нь хараад бидний болох анхаарах шаардлагатай эсгүүд зөвхөн видео хичээл үзэж байгаа тохиолдолд нэг 5 минут орчим хугацаанд энэ шилдэг дээр хүний тал нэг 5 гигагерц биш 5 герц хурдтай ажиллаж байна. Discussion хийж байгаа тохиолдолд багштай харилцан яриа өргөж онлайн сургалтын материалыг ашиглаж байгаа тохиолдолд хүний тариф нь 7-9 герц хурдтайгаар хүний тарифтай ингээд мэдээлэл дамжуулж байна. Тэгвэл энэ interpolated test гэдэг нь алдаагаа дахин засварлах хэрэгцээгээр энэ онлайн сургалтын хичээлийг бэлтгэн явуулах юм бол сурагч 15 герц хурдтай хурдтайгаар тарифтай мэдээлэл дамжуулж мэдлэг олж авах процесс үүсэж байна гэж хараад байгаа. Тэгэхээр уламжлалт одоо танхимын сургалт онлайн сургалтыг ялгаа хичээлийн урт богн гэдэг зүйл. Хүн ер нь онлайн компьютер дээр суугаад хичнээн удаан хичээл үзэх
боломжтой байд юм бэ? Энэ одоо та бүхний бэлтгэн гаргах цааш цаашдаа өгжүүлэх хичээл үүд чинь ямар ямар хурд хугацаанаар хугацаатай байх ёстой байд юм бэ гэдэг зүйл сулгааг нь үзвэл ер нь төлбөр төлсөн бай, төлбөр төлөөгүй аль ч хэрэгдэгч нь ерөнхийдөө нэг 6-аас 9 минут тэгээд их үстэй гэх мэт 9-12 минутын дорш видео хичээл үзт юм байна. Үүнээс цаашаа хүүхдүүдийн хичээл үзэх идэх буурчтын байна гэдэг зүйл байна. Тэгэхээр бид нэр онлайн сургалтын хичээлийг бэлтгэхдээ мэдлэг олгож байгаа процесс болгоныгоо 6-аас 9 минутын жижиг жижиг видео хичээлүүд болох шаардлагатай байна гэдэг зүйл байна. Тэгэхээр энэ бол нэг science of learning-ийг ашиглан нэг сургалтын бол бизнес судалгаа хоёр төрлийн туршилт байгаа юм байна. Нэг бүтэн цагийн хичээлийг хүүхдүүдэд онлайнаар үзүүлээд шалгалт аваад эсвэл тэр хичээлийг 15 минутаар дөрөв хуваагаад 15 минутаар хувааж дууссан хичээл болгоны хамаас шалгалт авсан тохиолдолд хүүхдүүдийн энэ хичээлээс олж авсан мэдлэг хэр их байна вэ гэдэг зүйл байна. Тэгэхээр энэ хэсэг тарагч нь 15 минут дутанд тест аваад исэн хүүхдүүд тухайн хичээлээс ойлгосон хичээлийн зүйл нь бараг 80-аас дээш хувь гараад ирчихсэн. Тэгэхээр сурагч нэг том хичээлийг богино богино хэсгээр үзэл тэрийг батлах байдлаар шалгах байдлаар аваад тестлэх байх юм бол хүүхдүүд илүү их зүйлийг сурцсан байх гэж үзэв. Тэгэхээр энийг одоо онлайн сургалтын платформ дээр ихтэй ашигладаг байхад жижиг 6-аас 9 минутын хичээл үзлээ. Өнгөрсөн 6-аас 9 минутын заасан хичээлийн холбоотой хүүс асуучдаг. Тэгэхээр хүүхдүүд энийг ойлгоогүй бол одоо re-study гэж дахин судлаад үзчихдэг. Энэ асуултанд зөв хариулаад ахна. Хүүхдүүд одоо цааш цааш нэг хичээл дээр дүн авахд ч юм уу шаардлагатай биш байх. Тэгэхээр миний саяны онлайн сургалтын хэсэг бол манайх бас өөрсдөө E-Classroom юм гэдэг нь learning management system хөгжүүлж байгаа юм компани бага. Тэгээд энэ дээр болохоор бид нэр миний саяны та бүхэнд ярьцсан хэсэг бол яг энэ хичээл гэдэг хэсэг хамааралтай зүйлс байна. Тэгэхээр юмнээс бусад зүйлс нь болохоор саяны EdX Canvas, Litmus энэ төр зэрэг компаниудын хөгжүүлж байгаа шиг онлайн сургалтын системээр дамжуул очгоор дамжуулж одоо хүнийг сурахад нэг төр чиглүүлсэн зүйлүүд байдаг юм байна. Тэгээд би та бүхэнд нэг жижигхэн жишээ тань хэлцгээе. Бид нэр мөсөн бизнесийн сургалтад хамтраад нэг жижигхэн онлайн хичээлийг хэрэгцүүлэх хичээлийг хийсэн. Тэгэхээр хүүхдийн хамгийн их одоо мөсөн ялангуяа мөс сурцдаг сурагч нар бизнесийн бизнес гэж юу вэ гэдэг хичээлийг маш олон сурагчдаар үздэг юм байна. Тэгэхээр бид нэр энэ хичээлийг ихэнх онлайн сургалт болох вэ гэдэг баг зэрэг ажилласан байна. Тэгэхээр саний нэг график медиа эксперт гэж та бүхэн танилцуулж байгаа хүн бол энэ хичээлийг ер нь цахим хичээл болгохын өмнө яг яаж аль хэв цаг хугацаанд юу яаж илүү харуулах ёстой юм бэ гэдэг зүйлийг бүгдийн детал боловсруулдаг. Энэ хичээлийн зураг авалтаас болоод бүх зүйлийг өдөртдөг тийм ажилтан байдаг гэсэн үг юм. Тэгэхээр яг багш ямар хичээлийг энэ хичээлийн видео хичээлээр унших юм. Тэгээд яг багшид ярьж явах үед ажилтнаа ямар график текстүүд гарах юм. Тэгээд энэ дээр ямар одоо айр явах юм гэдэг бүх зүйлийг шийддэг хүн нь график медиа экспертүүд ажилтдаг гэсэн үг. Тэгэхээр бид нар ийм төр байдлаар саний багшийн презентацийн хичээлийг нэг богинохон хэмжээний танилцуулга хичээл гэсэн байна. Хариуцлага үйл ажиллагаа маань өөрөө асар их хариуцлагыг шаардж байдаг. Дээр нь багш нэмээд хэлээ.
бизнес эрхлэгч хүн байх ёстой. Бас нэг чухал шин чанар бол хүмүүст энергитэй байх ёстой. Хүмүүсийн төлөө байх ёстой, ажиллаж байх ёстой. Байнгын бүгдээрээ бизнес эрхлэгч хүн байх ёстой. Олж бол шин чанаруудыг бүгдээрээ хэрэгжүүлээ. Эрх шин чанаруудаас гадна хуулийн хүрээнд ажиллагаа явуулж, үндэсний баялгаа нэмэгдүүлж, ашиг орлогоо олдог хүнийг бизнес эрхлэгч хэмээн хэлж байна. Бизнесийн тухай хамгийн энгийн байдлаар тодорхойлъё. Бизнес гэж нийгмийн хэрэгцээг хамгийн сайн мэдэрч, түүн чиглэгдсэн үр ашиг бүхий ажил эрхийн харилцааг бизнес гинэ. Бизнес нь альва бизнесийн үйл ажиллагаа санаанаас эхэлдэг. За санаа гэдэг бол хаа сайн хөөрч байдаг. Үний зүүд нойд ч орж ирж байдаг. Санаа гэдэг бол цаасан дээрч байж байдаг. Тэгэхээр яах ёстой юм? Санааг ажил хэрэг болгох ёстой. Өөрийн усан санааг бодит үрдэгч шилжүүлж, үр өгөөжийг нь хүртэж буй үйл ажиллагаа бизнес гинэ. За цаашлал бол үн цэн бүхий ямар нэг шин зүйлийг бий болгож. За үүний хажуугаа нийгэм, санхүү, сэтгэл зүйн хариуцлагыг өөртөө авч, үр дүнд нь орлого олж, ханамж авч буй үйл явцыг бизнес гинэ. Бид нэг иймэрхүү байдлаар туршилтын хичээлийг боловсруулсан байгаа. Тэгэхээр таны хичээлийн дундуур алдаа гарсан тайл анзаарсан уу? Бид нэр зориудаар энэ нэр хүнлэг эндрэнгүү гэдэг бүгэн дээр өгүүлбэрийн үгийн алдаа гаргасан. Тэгэхээр нэг сурагч энэ нь бас нэг суралцсан ухаан хэрэгэл гэдэг зүйл байна. Бид нэг дэлгэцнээр алдаа гаргачих юм бол бүгд дараагийн алдаа юу вэ гэж хайгаад тэр хоорондоо хичээлийг илүү анхаарч үздэг гэсэн үг юм. Тэгэхээр иймэрхүү байдлаар одоо контентоо бүтээгээд сургалтын менежментийн системийг зөв ашиглах юм бол бид нийт одоо сурагч нарт маш одоо өндөр мэдлэг боловсруулах болох боломж байна гэж харж байгаа юм. Тэгэхээр өнөөдөр миний хэлэхэд өөрөө дуусах гэж байна. Тэгэхээр бүгдэн маш баярлалаа.